Сэвлэг үргээх ёслолын урилга. Эрхэм хүндэт таны гэр бүлийн хамт биднийхүү энх амгалангийн хасуу хайгийн сэвлэг үргээх ёслолд зочлон ирж ерөөл буянаа хайрлана хэмээн хүндэтгэн урьж байна. Сүүний үнэртэй сэвлэг нялх багын гоёл, сэвлэг дайхиа үргээх эцэг өвүүдийн соёл, уран цагаан хайчаа хадаг идээтэй бэлдлээ, өлзий дүүрэн ерөөлөөр өсөх насыг минь милаано, өвөр дүүрэн чихрээр өхөөрдөж дайхийг минь үргээнэ. Урин залсан үрийн минь буян заяа тэгширж уригдсан олон түмний үлмий бат оршигэ. Таны хүндэтгэн урьсан энх амгалангийн гэр бүлээс. Сэвлэг үргээх ёслол 2025 оны 11-р сарын 9-нд 13 цаг 45 минутаас Чингэлтэй дүүрэг 20 дугаар хороо 12 дугаар гудамж 166-гийн А тоотод хүрэлцэн ирээрэй. Харилцах утас 91 35 22 29 90 19 10 62.